Коронавирусын халдвар цар тахлын хэмжээнд хүрсэн дотоодод халдвар дархаагүй цөөн хэдэн улс байгаагийн нэг нь Монгол улс билээ. Дотоодод халдвар дархсан үед бид хэрхэн ажиллах, иргэдийн сэтгэл зүйн байдал, эмч эмнэлгийн байгууллагын ажилтай албан хаагчид хэрхэн ажиллах талаар дадлах сургалт өнөөдөр боллоо. Ингэснээр альва үед бэлэн байдлыг хангах, хаана алдаа гарахыг урьдчилан тамаглах боломжтой юм. Хэрэв коронавирусын халдвар дотоодод тархвал бид хэрхэн ажиллах вэ? За энэ хүрээнд харилцан ажиллагаа, хариу арга хэмжээ сэдэвт, за дадлах сургуулилт, за буян тухай спортын ордонд зохион байгуулагдаж байна. За энэ хүрээнд ордонд бол 300 ор за дэлгэсэн байгаа. За эдгээр 300 орыг бол A, B, C гэсэн 3 ангилалд хуваасан. За харин A хэсэгт бол 60-аас дээш насны эрсдэл өндөртэй хүмүүс бол хэвтэн эмчлүүлнэ. За харин B хэсэгт бол насан туршид, за C хэсэгт бол эмэгтэйчүүд хүүхдүүдийг тусгаарлан за эмчлэлийн үйлчлэгийг үзүүлэх юм. За харин за шинээр байгуулагдсан их хүүхдийн эрүүл мэндийн төвд 100 ор дэлгэсэн байгаа. За энэ 100 ор дэлгэсэн их хүүхдийн эрүүл мэндийн төвд бол за хүнд болон хүндээс дээш ангиллын за батлагдсан тохиолдлууд хэвтэй эмчлүүлэх юм. За харин буян тухай спортын ордонд дэлгэгдсэн энэхүү 300 ортоо тусгаарлах байранд за дунд болон за хөнгөн гэсэн батлагдсан тохиолдлууд тусгаарлагдан эмчлэхийн үйлчлэгээ авах боломжтой юм а. Цар тахал гарсан үед ажиллахад бэлдэх дадлах сургуулийн хүрээнд буян тухай спортын ордонд 2800 м квадрат талбайд за 300 орыг дэлгэсэн. Тус газарт 270 ор ажилтан албан хаагчид ажиллаж байгаа юм. За эхний ээлжинд коронавирусээр батлагдсан тохиолдол бүх иргэнийг бүртгэн эрэмблэн. Өөрөөр хэлбэл бүх мэдээлэл асуумжийг бүртгэж эрүүл мэндийн амин үзүүлэлтүүдийг авах юм. Ингэснээр тухайн иргэнийг клиникийн үзлэгт оруулан аль хэсэгт хэвтэн эмчлүүлэх вэ гэдгийг тодорхойлно. Нэг өрөөнд 2 хүн хэвтэн эмчлүүлнэ. Харин эмч сувлэгчдийн баг өдөрт 3 үйлчээр буюу 8 цагаар ажиллах юм. Ингээдтэй өглөө 8 цагаас 16 цаг 30 минут, 16 цаг 30 минутаас шөнийн тэг тэг цагийн хооронд шөнийн тэг тэг цагаас өглөөний 8 цаг хүртэл ажиллана. Эрүүл мэндийн ажилтнуудаа ядрахгүй байхын тулд ядарсан хүмүүс бол скин алдах ийм зүйл гарна. Тийм учраас 8 цагаар ажиллахаар энэ багийг тооцоолж бүтгэж байгаа юм. Тэгээд хэдийгээр 8 цаг ч гэсэн 8 цаг хүл дээрээ хамгаалах хэрэгсэл өмсчихсэн хүмүүс бол нэгэн тийм ядарсан төлцсөн нэг нөхцөлөлд бол тайлах юм шаардлагатай болно. Тийм учраас энэ хамгаалах хэрэгслийг тайлахт нь хажууд нь хяналтын одоо баг хяналхан зогсчээж мөн тайлт давхар байна. За ингэжж одоо хамгаална гэдэг ийм зүйлийг ярьж байгаа. Зөвхөн эмнэлгийн ажилтнууд биш, хил гал дээр ажиллаж байгаа манай цагдаа мэрэгжлийн хүн хил хамгаалах ихэнгээд бүх салбарынхныгаа одоо аюулгүй байдлыг хангах бэлтгэл сургалтыг бол эрүүл мэндийн яам одоо оройлон зохион байгуулж байгаа. Харин удахгүй ашиглалтанд орох их хүүхдийн эрүүл мэндийн төвд 100 ор дэлгэж дадлах сургалтыг хийлээ. За энэ хэсэгт хүнд болон маш хүнээр өвчилсөн иргэд хэвтэн эмчлүүлэх юм. За харин нэг өрөөнд тухайн хүний өвчлөлийг эрэмблэн байдлаар хэвтүүлнэ. Мөн иргэдийг орж ирэхэд нь улаан ногоон шар өнгийн туузыг гарт нь зүүж өгөх юм. Улаан нь хамгийн хүнд өвчтөн, ногоон нь анхаарах хөнгөн, за шар нь хүнд хэлбэрийн гэж ангилах юм. За энэ үеэр Монгол улсын ерөнхий сайд хүрэлцэх дадлах сургалтын нөхцөл байдлаа танилцсан юм. Тэрээр коронавирусын эсрэг вакцин гартал 1 жилийн хугацаа байгааг дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас мэдээлэлийг онцолсон. Тиймээс цаашид бид дахин 1 жил урьдчилан сэргийлэх, сэрэмжтэй байдлаа хадгалах, халдвараас өөрсдийг хамгаалах шаардлагатай гэдгийг мэдгдсэн. Хэрэв Монгол улсад цар тахал гарсан үед хэрхэн яаж ажиллах, хэрхэн арга хэмжээ авахыг туршсан дадлаг боллоо гэдгийг тодтогч байлаа. Бидэнд бол одоо дахиад бүтэн жил гарын хугацаа одоо наазахын хугацаа хэл хаалгатай шүү дээ. Энэ хугацаанд одоо энэ өвчнийг хахахгүй байх шаардлагатай. Тэгэхийн тулд хамгийн гол ажил бол урдсан сэргийлэх. Ингээ дахиад хэлье. Урдсан сэргийлэх. Тэгэхээр урдсан сэргийлэхийн тулд одоо дадлах сургалтаа сайн хэрэгтэй, бүх юмудаа төлөвлөх хэрэгтэй. Хүмүүстээ маш сайн одоо соён гэгэрүүлэх ажлыг маш сайн хэрэгтэй. Яаж энэ коронавирусээс энэ одоо өвчин зовлонгоос өөрийгөө болон бусдыгаа хамгаалах вэ? Яаж эрүүл мэндэ хамгаалах вэ гэдгийг одоо маш сайн сургаж сурчилж өгөх хэрэгтэй. Бүх хүмүүс бүх төрлийн албан хаагчид эрүүл мэдээлэл одоо бос бүхэл ард иргэдтэйгээ хамтарч ингэж ажиллаж чадсны үүднээс бид энэ гамшиг зовлонг давж чаднаа. Тэгээд өнөөдрийн энэ сургалтууд бас таа бүхэн бач гэсэн бас тусдын болж байгаа гэж бодож байна. Ингээд гахин амжилт төсөө бүгдэнд.
Хоёр хэсэгт нийт 400 ор бэлдсэнийг нэг бүхэл гэж үзвэл объектийн нийт хэмжээ 7940 м квадрат талбайг эзэлж байна. За буян тухайн спортын ордны хэсгийг халдварын үеийн гормын дагуу 3 хэсэгт хуваасан байгаа юм. За нэгдүгürt улаан бүс, энэ бүст хэвтэн эмчлүүлэх хэрэгэд тэдгэрийг хүлэн авах, ангилах, эмийн нөөц, аюултай хог хаягдл зэрэг багтана. Хоёрдугаар бүс буюу завсрын шар бүс. За энд үүрэг гүйцэтгэгч ажилтнуудад халдваргүй тэлхийн. За гуравдугаарт ногоон бүс. Энэ бол халдваргүй хэсэг. За энд дэд штаб, эмийн нөөц өрөө, ажлын өрөө, хувц солих өрөө байх юма.